Эст чи өргөдөх. Яа. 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 Хоёр өөртөө. За. За, энэ чанга дугаар болох нэ. Би эрэгтэй хүн үү? Тийм ээ. Тийм ээ. Эр хүн. Би улс төртэй холбоотой хүн үү? Тийм ээ. Би улсын их хурлын аа, үгүй. Би их хурлын гишүүн үү? Үгүй ээ. Миний нас 40-өөс дээш үү? Тийм ээ. За, тийм ээ. Миний нас 50-аас дээш үү? Тийм ээ. Би Лодой Самбуу юу? Биш ээ. Буцаад гарч Лодой юу 50-аас дээш үү? Ау, тийм үү? Юу тийш 87 он. Наа чи байхгүй би амлаа. Асуулт нугаас айргүй тэнэг. Гэхдээ айгүй л өстэй. Айгүй л өстэй зураг байна те өөртөө. Аа. Одоо бүр. Би одоо улс төрд байгаа юм байна. Тийм тэгж хэлсэн. Үгүй. Би одоо 26 онд улс төрд байгаа юу? Байхгүй. Улс төрд байж байгаа би амьд хүн үү? Үгүй ээ. Аа. Одоо зүгээр буруу. Одоо хөгжлийн шат руугаа шалаа За, окей. Би Монгол улсын ардчиллын алтан үеүүдэд байсан уу? Үгүй ээ. Үгүй ээ. Одоо толгойд гачлаа. Унтарчлаа. Одоо сайн масс шатсан те. Каратэ шатсан. Том цолтой байсан уу? Аваагүй том цолтой. Би командлагч юм байна. Аха. Би Монгол улсын ерөнхийлөгч байсан уу? Аа, бас тийм үгүй. Тийм үгүй л юм. Үгүй л юм байна дөө. Аа, юу вэ? Тийм үгүй гэж. Үгүй. Би За, W үгүй гэж би бол тийм үгүйгээ хариулвал хариулчих. ерөнхийлөгчтэй. Тийм, Монгол улсын ерөнхийлөгч. Би бол үгүй. Би маршал Чой болсон уу? Биш ээ. Очир Отгой. Биш ээ. Төг ах ерөнхийлөгч. Би яг би тийм үгүй гэж. Би Аа, худлаа. Хэлээ штэ ямар нэг юм. Нэг тэнэг юм хэлнэ одоо. Татааруудын үед амьдарч ирсэн үү? Татаарууд гэж хаана ямар 1200 онд амьдарч ирсэн үү? 2000 татар ч 2003 онд байгуулагдав штэ 30. Дэнжийн мэн ганцаа л Цагаан байранд. Биш ээ. Татар амтлаг биш ээ. Татар гүрэн. Татар гэж ямар гүрэн? Гүрэн гэж байхгүй шүү. Татар үндэстэн. За. За байли, би 1200 оны үед амьдарч За, ирсэн. 1200 оны үед Би Чингис хаан уу? Тийм ээ. Эй! Би эрэгтэй юу? Эрэгтэй. Эрэгтэй. Би улс төрч үү? Миний хувьд бол тийм үгүй. Аа, муу загдаа юм байна л та. Тийм ээ. Тийм ээ. За, би эрэгтэй өнөө гэжтэй таагаш. Би жүжигчин үү? Үгүй. 40-оос 50 настай юу? За, асуулт яг гоё онлоо. Би дуучин уу? Тийм. Тийм. Тийм үгүй гэдэг чинь өө Ахыг олоож. Олцоо. Би нэг саяхан цолны найр хийсэн үү? Үгүй баха. Үгүй. Үгүй шүү, тийм байх. Харин өөр хүн бодоод байна тийм. Самандын жохлон биш болоо шаач. Аа, биш. За, би хожоолын дуучин уу? Үгүй. Үгүй. Би нэг хааны газар шивээстэй юу? Би л мэдэхгүй. Ил бол байхгүй. Бараг байхгүй хаа. Үгүй. Бараг шивээс мивээс байхгүй ч магадгүй шүү. Гэхдээ ил бол байхгүй. Ил бол байхгүй. Тийм. Би Часисын эрүүл хүн биш үү? Биш. Биш гэж. Амар амар шат юм байна. Эрүүл хүн. Энэ ойрхон таардаг юм байна л. Энэ дабыг авах уу? Их олон хүний ах шүү. Яг дүүн гэвэл бас би ч бас дүүнд бас. За, түрүү асуусан асуулт. Энэ хүн их эвгүй шүдтэй юу? Үгүй хаа. Гайгүй бах тийм. Харин гайгүй шүү. Харин ч та Гоё шүдтэй. хаа. За, би хожоол биш гэсэн би хипхоп уу? Оо, yes. Орцсон. Би малчин уу? Үгүй. Үгүй, тэр хүн яхаар надтай ойрхон байт. Амьд те. Амьд байлгүй. Амьд 40-оос 50 настай шүдэн зүгээр гэдэг. Би халзан уу? Үл үл гинэ. Яг Тийм үгүй гэж. Хав халзан биш. Тэгэхдээ нэг жожихгүй юм дээ. Уул тавиад авцсан гэдэг юм уу? Би хипхоп дууны дахилт болдгоо. Аа, yes. Би ice top уу? Үгүй. Би digital уу? Миний толгойн хэмжээ хэмжээшгүй. Тэр бол хэмжээшгүй. Би чихгүй юу? Тэгээ байдаг зөө. Гэхдээ яг их зурдаасаа бол харагддаггүй. Амлээ. Нэрээ аманд нэг шүд байдаггүй шүү. Нэрээ шүү. Та нар ангайлгаад үзье. Би ер нь нилээн чам чам чам. За, би ч нэг юм бааж яах вэ? Би яруу найрагч уу? Үгүй. Энэ болохгүй. Энэ нилээн тий. Төр нилээн төр. Би хотынх уу? Хотынх биш. Би бөхүү. Үгүй. Үгүй. Би амьд уу? Амьд. Би улс төртэй холбоотой юу? Холбоотой. Би ямар нэгэн мингтэй юу? Хаана мингтэй? Хүн юм чи минг байлгүй дээ. Хаана Нүүрэн газараа дээр. байхгүй. Би Монгол улсын ерөнхийлөгч байсан уу? Үгүй. Юу биш. You wish. Аа. Би дуучин биш гэсэн тий. Яг мэргэжлийн дуучин биш. Гэхдээ Би айгүй хөдөлгөөнтэй юу ер нь. Мэдэхгүй одоо тэр чи яа. Хөнгөн шингэн үү? Хөнгөн шингэн. Хөнгөн шингэн шүү. Би айгүй их үнээ уудаггүй. Уудаг. Би Хөвсгөлийнх үү? Хөвсгөлийнхөө. Тийм ээ. Би ном сум харах дуртай. Туйлын дуртай. Маш дуртай шүү. Би айгүй их уйламтгай юу? Уйламтай. Уйлгай. Би аймар хөөрхөн эхнэртэй юу? Чамд л тэг санагдсан. Чамд л хөөрхөн. Би эхнэрээ шүтэж амьдардаггүй. Тэгэлгүй яах вэ? Аа би гүн далай ах байна. Ээ. Хаанаас орчих? Яг нэг улс төр гэж явж байгаад юун дээрээс орчих би саяар. Юун дээр.